If you don't own something, you're not the boss. You have to take full responsibility for everything that you do. Why be subservient? You must be the master of your own kingdom. Гай Ричи гэх нэрийг сонсоход бидэнд үргэлж гангай хослол өмссөн Английн кино уран бүтээлч толгойд буудаг. Харин түүний бүтээсэн уран бүтээлүүд арай өөр ур амьсгалтай. Тэгвэл өнөөдрийн бичлэгээр кино уран бүтээлч Гай Ричи болон түүний шинэхэн кино The Ministry of Ungentlemanly Warfare-ийн талаар тайлбарлах болно. Энэхүү кино 5 сарын 10-нд манайд кино театруудаар гарах гэж байгаа бөгөөд хэрвээ та бүхэн Недмийн гэмтэргийн сэдвтэй кинонд дуртай, нэмээд Гай Ричигийн өрмөц, хэтрүүлэгтэй стилтэй кино үзэх дуртай бол заавал үзхийг санал болгож байна. Хамгийн анх реклам, хөгжмийн клипүүдээр ажилладаг байсан Гай Ричи 1998 онд Lock, Stock and Two Smoking Barrels гэх бүрийн хэмжээний киногоор гарагаа эхлүүлж салбартаа өөрийн өрмөц хошигнол, гэмтэргийн ертөнц, сонирхолтой камерын тавилтуудаараа од болсон билээ. It's not Paul. He's got over a monkey and that's just in his wallet. Fucking hell, John. You always walk around with that in your pocket. Oi! You use language like that again, son. You wish you hadn't. Маньхүү өөрөө ч алдарт найруулагч Квентин Тарантино болон Италийн кино уран бүтээлч Сержио Леонарын бүтээлүүдээс ихээхэн үлгэр жишээ авдгаа үргэлж дурддаг. Тэр нь ч түүний камерын тавилт, камерын хөдөлгөөнүүдээс нь тод харагддаг. Мөн энэхүү кино нь жүжигчин Джейсон Стэтмийн хамгийн анхны бүрийн хэмжээний кино байсан бөгөөд тэр цагаас Гай Ричи болон Джейсон Стэтэм гэх хамтрал бий болсон юм. Харин түүний хамгийн анхны бүрийн хэмжээний кино үзэгчид болон шүүмжлэгчдээс өндөр үнэлгээ авч бага зардлаар бүтсэн ч түүнийгээ хэд дахин нугалсан орлого олсон амжилттай. Бүр тэрхүү киноноос сэдвлэн спин-офф телевизийн зураг хүртэл 2000 онд хийж байсан. Тэгвэл анхны киноны өрмөц стил, хэтрүүлэгтэй үйл явдлууд, Английн гэмт хэргийн ертөнц, хурдан хэмнэлтэд эвлүүлгэн түүний гарын үсэг болж цаашид гарах бүтээлүүдтэй ч үүнийгээ түлхүү харуулах болсон. Үзэгчид бид ч үүнд нь хайртай. Тэгвэл Lock, Stock and Two Smoking Barrels-аас хойш ихэвчлэн гэмт хэргийн сэдвтэй Snatch, Revolver гэх мэт жижиг хэмжээний кинонууд хийж байгаад 2009 онд анхны том төсөвтэй бүтээл болох Sherlock Holmes-ыг найруулсан юм. Meat or potatoes. My 10 minutes are up. Энэхүү бүтээлээр гол дүрийн жүжигчин Роберт Дауни Жуниор алтан бөмбөрцөгт шилдэг жүжигчин авч киноны хөгжим Оскар хүртэл нэр дэвшиж байсан юм. Киноны дараагийн ангич 2011 онд нээлттэй хийж Sherlock Holmes-ийн 2 анги бүхий цуврал үзэгчдээс том боломжийн сэтгэлдлийг авч байв. Харин сүүлийн үед 2017 оны King Arthur, 2019 оны Aladdin гэх мэт Disney-тэй хийсэн хамтралуудаас нь болоод фэнүүдийнх нь урам хугараад байсан бол сүүлийн жилүүдэд илүү анхны бүтээлүүд шигээ The Gentleman, Wrath of Man, Operation Fortune гэх мэт сонирхолтой, хэтрүүлэгтэй гэмт хэргийн кинонуудад төлгөө хийх болсноор үзэгч фэнүүд ч бид ихээхэн баярлах болсон билээ. Гэхдээ дунд нь Guy Ritchie's The Covenant гэдэг дайны сэдвтэй драма кино хийсэн нь мөн сонирхолтой. Магадгүй уран бүтээлч талаасаа өөр зүйл туршмаар санагддаг байж магадгүй юм. Харин тун удахгүй нээлттэй хийх The Ministry of Ungentlemanly Warfare кинон хамгийн сонирхолтой нь дэлхийн 2 дугаар дайны үед үйл явдал нь өрнөхийн сацуу бодит үйл явдлууд дээр тулгуурлан хийснээрээ онцлог. Нэмээд мэдээж супер жүжигчдийн бүрэлдэхүүн. Энэхүү киноны гол дүрд бид бүгдийн хайрт Man of Steel буюу Henry Cavill тоглосон бөгөөд Guy Ritchie болон Henry Cavill нар анх удаа гар нийлэн хамтарч буй хэрэг биш үлээ. Хамгийн анх 2015 онд The Man from U.N.C.L.E. нэртэй spy киног Guy Ritchie найруулж, гол дүрд нь Henry Cavill тоглож байсан удаатай. Харин энэ удаа The Ministry of Ungentlemanly Warfare киногоор энэхүү хоёр уран бүтээлч дахин хамтарч, нэмээд туслах дүрүүдэд маш сонирхолтой жүжигчид тогложээ. Baby Driver, Hobbs & Shaw, Three Body Problem-оор хамгийн сайн мэдих Мексик жүжигчин Eiza Gonzalez. Guy Ritchie-гийн The Gentleman тоглож, Crazy Rich Asians-аар од болсон Малайз гаралтай англи жүжигчин Henry Golding. Amazon Prime дээр гарсан Jack Reacher-ийн тун давгүй цувралд гол дүр бүтээсэн жинхэнэ бүлээ залуу Alan Ritson гэх мэт. Харин бодит амьдрал дээр босон үйл явдлаас зохиолч Damon Lewis-ийн Churchill-ийн нууц дайчид дэлхийн 2 дугаар дайны цөхрөнгөө барсан тусгай хүчний бодит түүх зохиол дээр үндэслэн энэхүү киног бүтээжээ. The Ministry of Ungentlemanly Warfare киноны трейлерээс бид гол үйл явдлыг ерөнхийд нь ойлгож болохоор дэлхийн 2 дугаар дайны үед Их Британчууд Наци Германы дайралтад ихээхэн өртөж байсан тул Winston Churchill-ийн доор бригадын дарга Colin Goobens Германчуудын шумбагч онгоцыг сөнөөхөөр нууц даалгавар зохиодог. Харин энэхүү даалгаврыг ахлахаар Gas March Phillips гэх чиг томлон харин Gas өөрийн багийг бүрдүүлнэ. Түүний бүрдүүлэх багийн гишүүд харин зартаа хүнд гарууд бөгөөд тэдгээрт сая дурдсан жүжигчид тоглож байгаа юм. Gas March Phillips нь тусгай ажиллагааны мэрэгчлэн байсан бөгөөд Британий армийн 62 дугаар командо гэх хүчинд байгуулж олон гавьяа шагналаар шагнуулж байсан нэгэн. Харамсалтай нь урт насалж чадаагүй.
Харин сонирхолтой түүнээс сэдвлэж алдарч зохиолч Ian Fleming бидний хамгийн сайн мэддэг дүр James Bond Тэг-Тэг 7-г Gus March Phillips-ээс санаа аван бүтээж байжээ. Бүр сонирхолтой нь Guy Ritchie-гийн хурц харизматай дүрийн шийдэл Henry Cavill-ийн тоглолт огт төсөөлөөгүй Gus March Phillips-ийг гаргасанд байгаа юм. Мөн бүлээн залуу Alan Ritz-ний бүтээж буй Anders Lassen гэгч нь тухайн үед мөн л зартай нэгэн байжээ. Дайн усад төрж тэндээ тэнгисийн зэрэгт хүчин зүтгэж байгаад Британий хүчинд нэгдэж олон ажиллагаанд амжилтанд оролцсон ч ердөө 24 наснда өвд болсон юм. Андерсыг тухайн үед аимшигт викинг хэмээн очилдог байсан бөгөөд мэдээж түүний өвөг дээдс дээр нэмээд түүний юунаас ч үлээх эр зөрөг дуусашгүй тэсвэр төвчээр юу ч хийхээс буцахгүй догшин авираас нь үдэж ингэж очилдог байжээ. Мэдээж энэ ч Alan Ritz-д төгс зөгцсөн гэмээр. Харин Asa Gonzalez-ийн дүр Marjorie Stewart нь Gus March Phillips-тэй гэр бүл зохиож дайны дараа жүжигчний карьер эхлүүлж тухайн үед хэд хэдэн телевизийн зураг, бүрэн хэмжээний кинонуудад дүр бүтээж байсан удаатай. Энэ мэтчлэн бодит амьдрал дээр болсон нууцлаг хэрнээ дайны үр дүнд томоохон нөлөөлөх ажиллагааны талаар тэрхүү ажиллагаанд оролцсон сонирхолтой дүрүүдийг харуулах The Ministry of Ungentlemanly Warfare-ыг нээлттэй хийсэн даруйд нь кино театруудаар очиж үзээрэй. Мэдээж Guy Ritchie-гийн бүтээл учраас хэтрүүлэгтэй акшн, сонирхолтой хошигнолууд, огт Өд аймгийн хурдан хэмнэлтэй байх нь гарцаагүй. Нэмээд Henry Cavill-ийн огт харж байгаагүй жүжиглэлтийг энэхүү киноноос үзэж магадгүй юм. What's the plan? Бидний бичлэг таалагдсан бол лайк дарж комент үлдээгээрэй. Мөн манаас угийг дэмжихийг хүсвэл description хэсэгт байрлах дансаар donation илгээх боломжтой. Бас subscribe дарахаа битээ мартаарай. Дараагийн бичлэгээр уулзцаая.